Өсрөө өсрөө төрдөг бол явчмаар л. Салж авчих юм бэ? За, энэ vlog шүү. Hi guys, Тэмүүлэн байна. Сая манай спринт дуслаа. Одоо Томьёочд наадмынхаа амралтаар яг юу хийж амрах гэж байгааг хэдүүлээ сонирхъя. За, шижрээ яг явах гэж байна. За, шижрээ, наадмаар юу хийж амрах гэж байна? Наадмаар ер нь гэртээ, тэгээд чадвал хөдөө явна гэсэн төлөвтэй. Хөдөө бол хаашаа явмаар байна? Булган. Яагаад гэвэл хөвсгөл 20-тай учраас. Шижрээ амар өндөр, би хажууд нэмж жижиг. За, бай, сайхан амраарай. Yay. Саруулаас хоо. Аа, наадмаар гэрийнхэн таа хөдөө байгаа. Ажлаа хийхгүй юу те? Ажлаа хийдгүй шүү дээ. Окей. За, манай технологи өрөө. Энэ тэгтээ хүмүүс юм сонин сонин асуултанд амар бэлэм шах шиг байна. Гэтэ гэл асууж. За, Эрхмаха. Эрхмах ер нь гоё амардаг хүн байгаа. За, наадмаар яаж амрах чинь? Гоё амарна. Наадмаар юу гэх чинь? Янзын гоё амарна да. Хөдөө хадаа туслан яриа хөрөө юу байна? Хөдөө гарыг халуун чулуу атгая. За, нутаг утсан да. Нутаг ус хаана нэлээ? Нутаг ус Баян өнгөрт. За, яаж авах чинь? Чи газраар явж үзээгүй гэж сонсон, үнэн үү? Гөө гөө гөө, газраар явна да. Энэ удаа газраар явна. А, энэ удаа. Түүнээс ш дандаа нисдэг хүн байгаа. Угаасаа амрах шилдэг байхгүй дээ. За, Эркаха, наадмын амралтаар та булган юм гэж сонссон. Энэ манай хоёр нь бүгдээр айгу булган авч байгаа юм шиг байна те. Булганы ер нь юу сайхан юм бэ? Булган өөрөө сайхан юм бэлээ гэж. Бараг дивааж юм. Би ер нь бол хот хот эргэл амрыг гэж бодод байна. Ямар ч хийс нэг агаарт гарна гэж бодож байгаа. Нэг лагерын байшинд гэр бүлээрээ очиж болно. Эсвэл зүгээр гэртээ нэг сайхан харшилгүйхэн шиг унтаж басан. Тийм шүү. Ер нь бол айгүй байгаль гараа л гэж бодод байна. Яа. За, энэ ч гэсэн наадмын эхний хоёр өдөр бол найзуудтайгаа явах гэж байгаа. Хаашаа авах чам? Хөсгөл юм уу хийн нөр явна л гээд байгаа. Гэтэ тэд нар ч хаалтай юм уу? Үгүй, агаан л гээд нээсэн л гээд. Тийм үү? Амар сонголт байгаа байхгүй. Аа, хүмүүс бүр ингэ сонголттой байгаа те. Гэтэ би уг нь амар их төлөвлөсөн байсан. За, иймэрхүү л амрах гэж байна манай тхийнхэн. Өө, ижаагч нэр алтай таван багт юм гэсэн. За, тэрийг сонсъё. За, Алтай том богж явна. Тэгээ Алтай том богж явахгүй богдол руу тренинг хийж байна. Аа, гарч чадахгүй бол доор нь ингээд гоё хүлээж идэг гэсэн. Зөндөх Инстаграмын зураг авахлахад гоё газар гэсэн. За за, окей. Доор нь баг. Гоё зурагтай. Тэгээд тэгээд. За за. За, амжилт. Манай legendary graphic designer байна. За, наадмаар юу гэж амрах гэж байна? Наадмаар хоттой л хот. Найз өхнөл гэрэл. Йоо. За, намаа харж гин үү? Хүмүүс ийм хариулт өгд юм байна. За, Сарай, наадмаар юу гэж амрах гэж байна? Гэрлүүгэн харин да, Эрдэнэт рүү ээж дээр очино. Йоо, амар гоё юм бэ. Харин тийм, амар гоё. Тэсэн яд үлээж байна. За, уулзалттай ахт нь тасалчлаа. Манайхан намайг анзаартай их ажилтдаг байгаа. За, ганцхан асуулт асуучих. Та гурав наадмаар юу гэж амрах гэж байна? За, Кэнгэ. Хөдөө явна, арангаа явна. Арангаа явж амарна да сайхан. 7 хоног мал дээр байж байгаа, тэгээд ирэндээ. Ирээл хоттой тэгэл сайхан ном ном уншаалаа. Хөдөө очиж маллал маллал ирж ном уншаал, гайхамшигтай. За, манай томьёочд маань наадмаар ингэж амрах нэ. Та бүхэн ч гэсэн бүгдээрээ сайхан амраарай.